улс төрчлөн компани удирдлагынд үгээс болвол ямарваа нэгэн санаачлаг дэмжлэг байх. Цэвэр уурхачд бид чадна гэдэг чаашид бол хөдөлгөөн байв. Бидэд бол чадсаар байгаа чаашид энийгээ чадна чадгуулна гэдэг бол Монголын ард түмэнд илэрхийлээ хэлийг мэддэгдий. Та бүхэн энэ баялаг дээр баялагийн чинь ховын нэг хідгэн гэр бол ашуура давагдар жаврамаа нэг твиттерж иргэсэн биз хойрхон гэр бүл энэ дээрээс баяжих юм аа л гэж. Яг л үнэн байхгүй юу? Та бүхний өмч Эрдэнэс тавлгаас та 1072 хувьцаа эзэмшчих. Энэ өмч рүү чинь энэ ховын хідгэн хүмүүс судалдагдаад худалдаж авах гэж байна. Тэрэнд нь худалдагдсан хідэн улсын хурлын гүшүү шийдвэр гаргах гэж байна. Энэ бүхэн дээр таавга анхааралтай сайн ажиллаараа төрийн өмчөд Эрдэнэс тавлгаа бид авч явж чадах бол чадна гэдэг бас хэлмээр. Бас нэг одоо нэмж хэлэх юм байна л дээ. Одоо энэ гэрээний төслийг бол 4 удаа өөрчлөгдсөн гэж байна. Одоо энэ ч болохгүй нэгэнгүүд дараагаар нь арай нэг үгийн зөрөөдөө тийм ээ. Тиймэрхүү маягаар өөрчлөгдсөн. Ха тэгэл одоо бол англи хувилбарын одоо манайд хөхгүй бас их хурлын гишүүд тарааж өгөхгүй байх гэж байна. Нэхээд өгөхгүй байх гэж байна. Одоо аль 4 сараас хойш. Одоо ч гэдэм байгаа лээ тийм ээ. Ха тэгэл чи эн чинь хэрвээ эн чинь одоо хамтарсан олон улсын консорциум гэдээ яах юм бол англи шүүхтээр ашиглан тэрнийг заасан байна. Ямар ч юу англиар юу гэж бичсэн арбитраж английн арбитрийн шүүхтэр юу гэж англиар бичээд гэрээ хийсэн байгаа. Одоо бид нар мэдэхгүй учраас ямар юун дээр зөвхөн монгол хувилбар нь энэ шүүгээд англи хувилбарын өөр хувилбараар бичээхэд бүр чи илүү аюултай ямар ч ноцтой нөхцөл байдал үүсэх байх юм бол үүсэх газаргүй л болчиход.